Шилтгийг санаачлагчид уралдаан энэ жил анхудаа зохион байгуулагдаж байна. Завралдаанд 9 сургуулийн 34 багийн 100 гаруй оюутнууд оролцож өөрсдийн шилдэг санаа гаргалтууллаа. Инженерийн чиглэлээр суралцаж байгаа эдгээр оюутнууд барилгын салбарт хийж хэрэгжүүлж болох үр ашигтай төслөө танилцуулсан юм а. Хэд хүүхдүүдийн одоо санааг харж байхад бол дандаа юм хог хаягдал ашиглах тийм ээ экологийг одоо тэнцвэртэй байдлыг хадгалах сайжруулах чиглэл рүү нэлээх хандсан юм шинэлэг санаанууд байна тийм. Тэгээд эндээс бид нар одоо хамгийн шилдэг гэсэн санаануудыг шалгаруулаад дараагийн шат руу оруулаад тэгээд цааш нь бизнес болгож хөгжүүлэх чиглэлд нь манай сургууль илүүтэй одоо хамтарч ажиллах юм аа. Шилдэг санаачлагчид уралдаанд оролцсноор оюутнуудад барилгын салбарт хэрэгжүүлж болох шин санаатай танилцах, туршлага хуримтлуулах, цаашлаад ажлын байртаа болох цаг төлбөрөөсө хөнгөлүүлэх гээд олон давуу талууд бий болно. 100-аад оюутнуудын одоо бид бас анкет юмнуудыг аваад бас энэ одоо ассоциацийн гишүүн компаниуд энэ дундаас бас шилээ. Заавал байранд орсноос гадна бас энэ хүүхдүүдээс одоо өөрсдийнхөө курс ажил, диплом ажлын тэгээд одоо гайгүй одоо цааш нь хөгжүүлээд явах ийм хүүхдүүдийг манай хувийн хөвшил, хувийн компаниуд өөр дээрээ авч ажилуулад, стипенд олгоод, үлдсэн сургалтын төлбөрийн төлөөд тэгээд төгсөхт нь одоо ажлын байраар хангаад ийм одоо боломжуудыг хоёр талаасаа хайж ирж байгаагийн нэг одоо жишээ бол энэ алхам юм аа л гэж. Шилдэг санаачлагчид уралдаан хоёр үе шаттай үргэлжлэн за эхлээд танилцуулсан 34 бүтээлээс 15 нь 2 дугаар байр шалгарна. Энэ 15 бүтээлээ дасгалжуулагч багштайгаа хамтран илүү сайжруулж за эдийн засгийн тооцоо хийсний дараагаар 5 дугаар сарын 7-нд болох сүүлчийн шатанд оролцож шилдэг баг тодорхой юм а.